охиныхоо ирээдүг гэгээлгээр хардаг болгохын тулд надад шантрах гэдэг юм байхсгүй байхад хамт. Амьдрал амттай, амьдрал адил юмтай. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэгчүүд гэдэг маань ерөөсөө байнга дэрэгдэн байж тусалж дэмжих хүмүүс л гэсэн үг шүү дээ ер нь бол. Багаас нь өөрийг нь бие даах тал дээр л илүү анхаарч ажиллах хэрэгтэй юм байна л гэж өөрийнхөө одоо туулж ирсэн зүйлүүдээс бодоод байхад хамгийн зөв алхам тэр юм байна л гэж боддیں۔ Бидний хувьд алддаг ганц зүйл өмнөөс нь дандаа шийдвэр гаргаад өмнөөс нь үйлдэл хийгээд яваад байдаг. Хүмүүстэй танилцаад өөрөө өөрийгөө бас таних мэдээд өөрөө өөрийгөө тэтгэн дэлхий бий болгох амар гоё. Яг гэр бүлт маань ийм хөшимшөлтэй хөхт эрэгтэй зэрэг чинь их сонирн байдал би болдгийн байлаа. Яг би чинь 5 хөхттэй. Гэр бүл 5 хөхт маань эрэгтэй нөгөө дутуу төрөлтөд суулгаад хүмүүс ажилт гэдэг юм ашигтай болсон. Эхэндээ бол яхаа мэдэхгүйсэн гэхдээ маш их ярилцсан. Өөрийнх нь нөгөө нэг давуу тал дээр нь тулгуурлаж огноо хөжүүлсэн шүү дээ бид хоёр чинь. Тэдэкс Улаанбаатартай оролцож ихтгэл тавьжсэн. Тэр өөрт нь нилээн их юм сургасан юм юу байсан. Хөдөлгөөний хувьд яаж хөгжүүлэх үгээ бодонгууд нөгөө итгэвчтэй хөдөлгөөнөөр охноо нөгөө хөдөлгөөний эвсэл бүх зүйлүүдийг сайжруулах юм зүйлүүд хийж ахсан юм байна гэж бодоод спорт орчилж эхэлсэн. Тэгээ спортын хувьд бол манай охны амжилт амжилт гэх юм бол сая 23 оны 7 сард Берлинд зохиогдсон тусгай олимпийн зуны наадмаас боочи гэдэг төрлөөр хүрэл медаль авсан нь одоо бас нэг том амжилт юм да. Тэгээ аавтайгаа сая ингэж бас олимпиад явчаад ирэх гой уйлаа би хэцээч өөрийн хүрэл медальтай болно гэж бадж явсангүй. Тэгээд аавын зүгээр л нэг санал болгоод те сонирхоод үдээрээ ариггаад орхисон спортоор нь ингээд амжилт үзүүлээд явна гэж үнхээр бодсонгүй. Манай охины хувьд ч одоо нэг сөв бизнес шиг багхгүй. Сургуулийн өмнөх боловсрол зөргтэй сургалт өгсөн баг. Хоёр гар саадчлалтаа учраас бичнэ гэдэг асуудал ерөөс огт тахгүйсэн. За одоо ер нь буруу ч юм байсан болов уу гэж бодож эхэлсэн л дээ. Авчаал энгийн сургалт өгчихөж байгаа байхгүй би хөөхтэй яг нөгөө илүү хөгжих тал нь тэнд байвал дээр болов гэж бодож ирсэн. Яг үдэл зүтгүүлж байгаа. Анх 1-р ангид ороод хоцрогдож байгаа хөөхт чинь 5-р анги хүртэл яаж хоцрогдох вэ? Сүүлдээ үнэхээр ангийнхаасаа бүр нилээ хоцроод эхэлсэн. Тэнгүүт нь яад юм болоо гэсэн чинь өөрөө ч нэг явахгүй гэдээ дундуур нь цосордаад би ер нь бустаас өөр юм байна. Тэ сургалтаа орхисон. Орхиод тэгээд ингээд гэртээ хэсэггүй хугацаанд ингээд байсан. Тэр бол ингээ миний хамгийн том алдаа. Би ерөн сургуульд яв. Хэрэгтэй юм байна. Тэгээд дундуур зөндөө юм болоо. Уйла мадантаа тэгээд явна явахгүй гэж зөндөө юм болно шүү дээ. Тэгээд тэр болгонд чинь эцэг эхчүүдээс айгүй их золиос шалтгаан. Шантрах нь байтгаа бүр цалгах хүч гарш. Чи нэг ажлыг тэгээ ямар ч ээлж дараагүй н ажлыг өдөр болгон хийнэ гэдэг чинь хэцүү шттэ. Ер нь гэхдээ охиныхоо ирээдүг гэгээлгээр хардаг болгохын тулд надад шантрах гэдэг юм байхсгүй хаа. Энэ эцэг эхийн асуудал, энэ багшийн асуудал гэж ялгаахгүй ш. Хамтраад тэр хүүхдийн асуудлыг цогтаа шийдэх юм төлөө юу хийх вэ гэж явах чинь л хамгийн чухал гэдэг. Тийм учраас нэ сургуулийн дэмжлэгийн баг, мэрэгжлийн багш нараас гадна эцэг эхийн төлөөлөл гарч ирдэг байхгүй. Тэгэхээр одоо яах вэ гэхээр дэмжих үйлчлэгээ үзүүлдэг тэр газрууд дэмжих үйлчлэгээг ирж үзүүлчээл явцдаг хүн дээрээ ирж. Ийм байгаад байвал илүү бас айгүй зүгээр юм болов гэж ингэж бодогдтой ш. Ярилддаг байсан хэдийч ингээд намайг ярилцгийг гойхд те бэлэн байдаг байсан намайг ямар ч үед дэмждэг байсан те би энэ ч ойлгох гэж хүлээж авах гэж зовж ир болж ингээд ингээд тэгэнгүүт ингээд даавал амьдралд ингээд янз бүрийн зүйл тохиолдоно амьдрал амар ингээд олон өнгөтэй гэдгийг тэр хоёр ингээд надтай амар хилдэг байсан юм болов тэгээд бас ямар ч үед те намайг сонсоход бэлэн байдаг Тэр ч одоо зэрэг зэрэг зэрэгтэй ш саяла. Заримдаа баахан дэми ярь цуух дуртай. Олон юм цуг хийдэмэн өөртөө. Арын бэлгийн нууцыг ер нь би бүгдийг мэддэм шүү.
А караш гэдэг үеч арим билгээ сурж илж. Тэгээ 12 дугаар анги төгсөөд хонхны баяр дээр нөгөө АП дээр нөцсөн. Айгаа баярлж ирсэн. Нөгөө 1-р анги төгсөө анх нөгөө жижиг охин 12 дугаар анги төгсөн том охин хоёрыг харьцуулаад айгаа их бахарч ирсэн. Бүгд зүйлийг мань тгээс эхэлж байгааг мань хараад тэгээ над өдрөлгөн хамт байгаад тэгээ намайг ингэ нүхтэлгүйгээр харилж ирсэн. Тэгээ баярлаа. Аваас бол тээ эмэгтэй хүн хайрлуулах ямар үйдгийг мэдэрдэг бол ээжээсээ амьдралын дээрээ маш олон өнгө ухаарл тэр зүйлүүдийг ингээд болж явдаг. Тэр болох нь баярлаа. Тийш дээ нэ, миний өвчтэй чинь ийм том болчих гэж.